За hello guys, энэ удаагийн бичлэг эхэлж байна. Энэ удаагийн бичлэг явах гэхээр ML дээр no skill те манай энэ үзэгчийн маань өгсөн ингээд гоё challenge байгаа. За та тэс ингээд дараагийн бичлэг дээр иймэрхүү challenge өгмөр байвал коммент хэсэгт бичүүлдэгээрэй. За тэгээ бичлэгтээ орохоос өмнө энэ нэг харагдаж байгаа page байгаа. За тэгээ энэ page дээр яадаг вэ гэхээр Mobile Legends-ийн Diamond болон Robux зардаг байгаа шүү. За тэгээд линкийн доор үлдээчихье. За тэгээ та хэд ороод тэгээд Robux болон Diamond авах боломжтой шүү. За тэгээ шууд бичлэг рүү орцгооё. Юу айлт бүр саяхан шинэ гарсан коллект юм байна. За тэгээд энэ бол ийм тоглолт болсон байгаа те. Одоо нөгөө гацаа заяа. Минийх ингээд бүр 40% дээр гацсан. Нэг мод хүлээлгийн байж уншицаад орсноо авах гэж байгаа байхгүй. Тэнийг харсан зүгээр орсон те. Скиллээ дарц те, би бүр шоконд. Тэгсэн нэг kill хийсэн. За энэ дээр бол би санаандгүй дарсан юм л та. Тэ. Тэнийг бол бараг скиллээ дарсан бол лаз тэр жоох. Мэдээж skill гомч, skill ашиглах гомч мэдээж аюу safe үзэх хэрэгтэй. Гэхдээ энэ дээр би яагаад ч юм зүгээр л зодолдсоор гал тэгэл. Сая. Болоо. Тэр нь бол skill ашиглах гомч зүгээр сайхан зэрэг аваад тааврын бучлаад яваад гэж бодсон. Тэгээ энэ дайрууд бүр аймар сонин байна. Айлын дайрууд зүгээр ингээл сэргээж авахгүй зүгээр над руу л дайраад идэв. Тэр ингээл tower ч байсан хамаагүй дайж авч ирэл идэг. Яг энийг би далимдуулаад нэг те tower руугаа нэг flicker ч ороод ч юм уу яг яаж байгаа. Өө энэ дээр бас би яг тэг зогсоод яцсахгүй юм лээ. Хүн залгаад тэгээ ярьчаад ороод ирсэн чинь ярихад байж байгаа тэгээ таслаад яатсан чинь дайрыг яагаад ч юм галцсан байсан. Аймар хурдан. Тэгээд хурдан авах гэлт юм уу яа мэдэхгүй аймар сэт бүр. Яг зүгээр хүн залгаал гараал гэл тасалчаал буцаа ороод ирсэн. Дайрыг галцсан. Тэгснэ өөрөө буцацсан. Аймар би бүр ийм хурдан авах гэлээ ийм хурдан яач тийм бах та гэж бодож бүр шоконд ороод байсан л та тэр үед. Тэгээ дайраад бол тэнийг юм шиг дайрдаг юм билээ. Тэгээ flicker бол ашиглаж болно. Тэгээ тэгээд skill ээ ашиглахгүй. Гэтэ яг сая санаандгүй ашигласан л байсан л та. Тэгээ ингэж ингэж орж ирэл нэр бол хоёроо дарчих л байсан. Гэтэ яг тэр дарж болохгүй юм чи. Тэгээ дарах байгаа л аа нэрээ болохгүй шүү дээ. Тэгэл яг буцаад X-ээ дараад яасан байсан. Байсан ч гэхдээ байгаа. Байсан мэд юу хугацаа. За тэгээ энэ дээр бол яг тийм basic attack дарж байгаад санаамсаргүй нэгдүгээр skill дарсан. Гэтэ яг тэгээд нэг үргэлжлүү дараагүй зүгээр санаандгүй нэг дарчаал бэлдсэн л доо. Тийм. Одоо шууд дайрууд байхгүй болсон юм дэлэндүүл tower ыг аваад тэгээ мэдээж аймар араас хөөн энэ бол тэгээ ингээ tower л өөрөө ороод ирсэн. Тэгэхээр нэг хоёр цохиж авч байгаад шууд л би ингэж алъя гэж бодоод цог. Тэгээд шивалж чадсан. Миний гал зүгээр тэрээ шүү заяа. Тэгэл багийнхаа хэлкүрдийн авч исэн юм дулааж авч чадсан. Энэ дайрууданд явж идэв. Тэгээд манай энэ жоохон damage юм болоо ч үгүй гээд өөрөө бараг тэнийг бараг алах юм шүү дээ гэж бодоод нэг хэд зодолдоод. Тэгээ манай Discord ороод тэгэл миний Skype пэйжээр ажиллаад тэгэл ингээд дөрөв kill үдэж байгаа гинэ. Дөрөв kill ээ авч байгаа маа. Уул нь 2 kill яг хийсэн байгаа. Өөрөө хийсэн нь бол хоёр. Өөрийн мэдлэг үү те. Авах үүдэн 2 kill хийсэн л дээ тийм. Тэр нь бол tower ын цагаан бушлаал тэгэл явъя гэж бодсон л доо энэ дээр бол. Энэ дээр бол хожигдохоо бол би угаасаа мэдчихсэн. Аль skin ийг хараад би угаасаа skill дарж чадахгүйгээ мэдээл тэгэл. Энийг бол нараас шууд орчвол алчаар л байсан байгаа л та. Зөв орохоос яагаад юм юм. Яг аймар сонин байсан юм. Хожигдохоо угаасаа мэдчихсэн юм уу? Угаасаа л хожигдох нь ойлгомжтой байл. За нэг харьцаарай л лорд авч идэм бүр. Тэгэл нэг хэрэг зүгээр аваагүй очдог шиг. Тал амьд нь орсон байсан. Тэр нэг жундал дэлж байгаа л. Тэгэл энэ бүсэлтэнд ороод. Гэтэ намайг хэн ч тоогоогүй л дээ зүгээр. Тэн зүгээр энэ чанги, чанжи, чин за мэдэхгүй энийг зүгээр skill дараа алчт юм гэж бодсон. Тэгэл за ганц удаа анч гайгүй алаад тэг алчихсан юм л да. Уул нь би skill ашиглаад шал өөр challenge тэй ч юм уу зүгээр challenge ууд бодсон. Баян алж байгаа түүгээр skill ашиглаж болохгүй нь л ягаад challenge тэй үед л ийм хүмүүс гарч байгаа. Тэгээ энд бол нь би ялах байсан, тэгээд манай Флорин гэсэн. Гэтэ яхаа тэгээд. Нэг мэдсэн хаана ч юм айлхан лорд авсан байсан. Тэгэл зодолдоод бараг өгөх гэжсэн чинь тэгээд нөгөө нэг Чанжи мэдэхгүй энийг хэн юу гэж дуудах юм бэ юм ч одоо. Гайтай тэгэл нэг хальт хүнгээ алдаал буцчууд болиол. Аса би skill ашиглаж чадахгүй те. Тэгээ манай багт бүр Grand Master дөрвөн байгаад айл зоринол алчхаад байсан юм л даа. Тэгээд. Гэтэ яг тэгээд skill ашиглахгүй ч нэг алаагүй л дээ. Энэ дээр нэг хэлкүүрт нэг ганц алгадаж аваад хэлкүүрт нь тэгэл алгадуулаад зугтаж исэн. Манай станд бол алчих юм шүү гэж бодвол тэгээ би араас нь хөөсөн, skill ашиглаж чадахгүй болохоор фликер ч нэг зөгчий гэж бодсон чинь ишээ зугтаал. Тэгэл нэг мэдсэн алгуулт хайсан мэт. Байсан чи балман доогуур бушлах гац юм шиг харагдаал. Гэлс буцаж очиол. Цэрэг хамгаалал. Тэгээ байж байгаа л нэг сүүлийн хэлкүүртийг нэг алаал. Тэгэл мэдэгдсэн юм да. Ер нь л угсаа аймар хэцүү challenge, skill ашиглахгүй. Гэтэ өөр баатар авах боломжтой л байсан л та. Гэтэ ер нь бол чоогаараа л тоглол байгаа л да. Одоо дараагийн challenge бас юу байхыг мэдэхгүй. Тэгээд гоё харагдсан гоё challenge шууд хийнэ. Дараа ингэж хожигдчихвол тэ айлынхан дээрээс хан бүгдэн дээр нь like дараал, багийнхан дээр like дараал гэл тэгэл дуусч байгаа юм да. За guys, тэгээд энэ удаагийн бичлэг энэ хэрэг дуусаж байна. За тэгээд үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. За тэгээд дараагийн бичлэгээр иймэрхүү гоё тэ challenge байвал тэгээд comment бичүүлдэгээрэй. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай.